Гэр бүлийнхэн хань ижил хөөрхөн хүүхдүүднээс гадаа сэтгэл догдлон хүлээж байсан байна. Тэгээд энэ эдтэйгээ уулзаад ер нь ямар санагдсан? Хань нь хамгийн түрүү юу гэж хэлсэн бэ? Маш сайхан байна. Ах дүү хань ижил үр хүүхдүүд бүгд ирээд хүлээгээд байсан, маш их баяртай. Маш сайхан байт юм байна. Одонгоо авч явах мөчид хамгийн их бодогдсон зүйл юу вэ? Хамгийн сэтгэл догдолсон зүйл юу вэ? Сайхан байлаа. Ээжигээ л бодлоо. Миний ээж бас нэгдүгээр одонтой ээж. Тэгээ ээжийнхээ авсан одонгийг бас авлаа. Тэгээд ээждээ маш их хайртай шүү л гэж хэлье. Түшид тулж явдаг ханьдаа баярлалаа. Баярлж явдаг шүү. Ханьдаа хайртай шүү л гэж хэлье. Би хүүхд маань бас ээжигээ хүлээгээд ядраад унтсан байх шүү дээ. Охин минь ядарсан байна. Ер нь их бүгд одон авах гэж гэр бүлээрээ л ах дүүгээрээ л догдлолоо. Сайхан байлаа. Тэгээд бүх ах дүү ер нь энд ирсэн бүх ээж сайхан ээжүүддээ энэ өдрийн баярын мэнд хүргэе. Сайхан байт юм байна. Тэгээд ер нь эмэгтэй хүн болсныхоо хувьд энгэрээ цоолуулж нэгдүгээр одон авсан маш их баяртай байна. Тэгээд цаашдаа би 6 охинтой. Тэгээд 6 охиноороо ер нь бахархаж байна. Сайхан байна. Эрүүл саруул 6 охин маань эх орондоо хэрэгтэй хүн болох байхаа л гэж бодож. Олон сайхан охинтой ээж хүний хувьд бол одоо түүн шиг сайхан буян гэж хаана ах вэ? Тэгэхээр охидууд нь бол үнэхээр одоо эх орондоо хэрэгтэй, бас олон сайхан үр хүүхэд төрүүлсэн, Монгол улсынхаа хөгжилд үнэтэй хувь нэмрээ оруулсан сайхан иргэд болно гэдэгт итгэлтэй байна. Аа за, баярлалаа. Танай сайтын хамт олонд баярлалаа. Сайхан байна. Тэгээд ер нь хэлэх үг олддоггүй юм байна. Сайхан л байна.